За тэгэхээр энэ тогтолцооны одоо өөрчлөлт, сонгуулийн тогтолцоонд өөрчлөлт орсноороо бид нар эдийн засаг, засгийн газар доктортой ажиллахын сацуугаар өнөөдөр бидэнд хамгийн одоо ус агаар мэт хэрэгтэй байгаа. Энэ Монгол улсыг цаашд нь авч явах энэ иргэдийн төлөвшил, Монгол улс цаашдаа улс орон байх юм уу, хүчтэй улс орон байх юм уу гэдгийг хамгийн их шийдэх энэ улс орны хамгийн үн цэнтэй баялаг болсон тэр хүнээ бэлтэх, хүүхдээ бэлтэх, хүүхдээ сайн хүн болгох гэдэг дээр одоо энэ улс орон тэр чигтээ анхаарах ёстой. Энэ нь зөвхөн их хурлын ажил биш, засгийн газрын ажил биш. Өнөөдөр эцэг их болсон хүн нэг бүрийн одоо журамд бүр тэр ариун хариуцлагатай үүрэг юм а гэдгийг бас ойлгох шаардлагатай байна. Тэгээ хүн байхгүй бол Монгол улс байхгүй штэ. Хүнээ төлөвшүүлэхгүй бол бид нар энэ ёс суртахууныхаа одоо энэ асуудлаас гарч чадахгүй. Төлөвшөөгүй хүн хичнээн сайхан боловсрал эзэмшээд хідэн хэлээр яриад ч өөрийнхөө боловсролын төвшөнд хулгай хийж чаддаг, эх орноо худалдаж чаддаг, бүр тэр хулгай хийх зам нь илүү нарийсаж чаддаг гэдгийг бид нар хангалттай харлаа. Тэм учраас хүний төлөвшил дээр одоо энэ хаанаа бид нар анхаарах цаг болцсон шүү гэдгийг хэлье.